Энэ бол миний байрны төлхөр. Элеганс лакшери апартмент. Бохирдлогүй цэвэр орчин. Цэлгэр том өрөө. Уучм саруул цонх. Айл болгонд хүрэлцвэч автомашины зогсоол. Давхартай цоон айл гээд дээд зэрэглэн ангилалд багтах бүхэн энэ байранд цогцолсон. Өглөө нь кофе унгаа хотыг бүхэлд нь тольдож. Оройн харин амранга байгалийн сайхныг мэдрэх ховорхон боломжийг энэ байр танд олгоно. Амжилтанд хүрсэн хэн бүхний нэрийн хуудас болж чадах Elegance Luxury Apartment.